Тэр нь гарын нэг оноос хойш та бүгд нарын багтаага хамт багтаа бас бүгд байгуул. Өөрөөс шинэ 10 жил хам. Абажууд спортоор хичээлээс одоо энэ олон цаг хамтдаа бас нэг баг болж байгаа нөхөд жаваа. Алтан бас хүнтэй өрсөлдөж биш. А зөвхөн одоо яг өөрийгөө ялдаг гэдэг утгаараа уул спорт хамгийн гоё юм. А дугуун онд хүний өвдөг өвдөг байна шүү дээ. Дахаа өгөн. Бүтээрэл чинь дахаад сүгд өгч хоёр талуу заа. Таас өргөлөө, таас өргөлөө. Ухтаа сүгд өгөн. Дур. Экстрим спорт чинь хамгийн гол хүндтэй нөөгдөх байхгүй. Адил үлээл ялгардаг.